үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо Сергей Мандуулсны 110-111 ардын хувьсгалын 100-101 жилийн ойн их баяр наадмын энэ өдрүүдэд Өвөрхангай аймгийн Хужирт сумын малчин сумын алдарт уяач 8 цагаан овогт бандийн цэргүүшийн 85 насны ойн хүн тэтгэлийн баяр наадам нартай хурдтай өргөн дэлгэр сайхан боллоо. 8 цагаан овогт бандийн цэргүүшийн 85 насны ойн хүн тэтгэлийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн азай буурл ахан дүүс та бүхэндээ нар хурд ихширсэн энэ сайхан өдрийн мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлээ. Өтгөс их наснаа өргөн дээдлж хүндэтгэн өргөн Монголын жам өвч олны заншил үсэг хоолчд үлгэр өвдөд залах хин өрөөл өдгөө цагийн баяр үлзий найр наадмыг үсгэе. Хүндэтгэлийн арга хэмжээнд үр хүүхэд ураг төрлүүд нутгийн зонголон хорон цоглож буурлав хэмээх дуугаар ая дууны төрлөг өрхөн ёсол төгөлдөр эхэллээ. Нарлаг өндөр алтан уулаа Бандийн цэргүүшийн 85 насны ойн хүндэтгэлийн арга хэмжээг нээж өгнө хэмээн цэргүүшийн дорж дүрм таныг энэхүү микрофоны өмнө хүндэтгэлтэйгээр өрн залъя. За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайхан зурч байна уу? Нар урд тэгширсэн дэлгэр зуны энэ өдөр миний аав 85 насны ойд хүрэлцэн ирсэн ахмад буурлууд ураг төрлүүд 8 цагаанчууд найз нөхөд ангийн андууд нутгийн олон ахトゥунаар уяачд түүний унаач хөөхтүүд хүчит бөхчүүд хүүхэд багчууд аччээ энэ цугсан хүм болгонд энэ өдөр энэ сайхан дэлгэр цуны мэндийг хүргэж та бүхэнтэй эрүүлэнх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ирээрөө ингээд миний аав Өвөрхангай аймгийн Хужирт сумын бэрхшин 3 дугаар байгийн малчин аймгийн алдарч уяач бандийн цэргүүшийн 8 цагаан овогт бандийн цэргүүшийн зориулсан 85 насны ойд зориулсан наадмын үйл ажиллагаа нээсний бүдгийа. Сайн байна уу та бүхэнд. Энэ сайхан өдрийн халуун мэндийг өөдөд нөргөн дөшөөлж мэдчилье. Тэгэхээр энэ сайхан азаа буурл цэргүүш хоо маань 85-ны насны ойн баярт ирсэж ирсэн та бүхэнд энэ сайхан өдрийн халуун мэндийг өөдөд нөргөн дөшөөлээд Монгол улсын гавч хүчин мянгуурын вэм бүжийн хөгжим яруу нэгч баяр цэнгэлийн шүлэг нутагтаан ирээрэй гэж өөрийн шинэхүү румтайлараа айдаа өргөмөрья. Зүрхэнд багтадаа би хичгэн Санхад зүүдэн хондоо Уйхан Өдөрхөд бодагдан дуудтаг дуугүши Холдхад ерол тэлдэдэг нуутаг ми Харни шүншээ Нутагчын хүлээнэ
танхд багын нөхөд ч нөхөдөө мөнхийн химр бянхсан нутаг ч хүлээж байна. Миний хүлэгч, миний хүлэгч амчдаг орын нутаг тань ирээрээ. Айлчлахад амьд байгалийн үцэгсэлэн, амьдрахад айл гэрийн төшин, очиход буцаад явмаггүй жаргалтай, явхад эргээд хоргодог нутаг минь. Харин шүншээг нутаг ч нөхөлөө баны нөхөд ч нөхөдөө мөнхийн химр бялхсан нутаг ч хүлээж байна. Миний хүлэгч, миний хүлэгч амчлах орын нутаг таньрээрээ. Хата цаяа тэтгэх өдөстэй, дэдэлхэд өдлэн дэвчхийн баянтай, адэслхэд магнатын баястай, тэрвахэд химар сэргэдэг нутаг минь. Харин шүншээг нутаг ч нөхөлөө баны нөхөд ч нөхөдөө мөнхийн химр бялхсан нутаг ч хүлээж байна. Миний хүлэгч, миний хүлэгч амчлах орын нутаг таньрээрээ. Харин шүншээг нутаг ч нөхөдөө танхд баны хүлээнэ мөнхийн химр бялхсан нутаг ч хүлээж байна. Миний хүлэгч, миний хүлэгч амчлах орын нутаг таньрээрээ. Өвөрхангай аймгийн Хужирц сумын уугуул сумын алдарт уяач 8 цагаан овогт бандийн цэргүүшийн 85 насны ан хүндэтгэлийн их баяр наадам сүргийн тэргүүн хурдан азарганы уралдаанаар эхэлж газар газараас ирсэн хурдан шандас гүлгүүд хурд хүчээр сорж уйсан эдсэн унсан хөөхөд хуран цугласан наадам чангал нам баясглаа. Эрхэм хүнд үзүгчтэй, Өвөрхангай аймгийн Хужирц сумын малчин сумын алдарт уяач бандийн цэргүүшийн 85 насны ойд төрүүлсэн хурдан азарганы уралдаан гарааны зухааргуу гарсан байна. Саа уралдаанд Өвөрхангай аймгийн Хужирц, Өвөрхангай аймгийн Бат Үлдсийн, Өвөрхангай аймгийн Зүүн Баяулан, Өвөрхангай аймгийн Хар Хорын сумын одоо уяач төрөлд хурдан хурц хүлгүүдтэй одоо сааж байна. За азарганы уралдаанд нийт 20 азраг үрдгүүлсэн. Саа 20 азрагнаас одоо Өвөрхангай аймгийн Баталцын сумын баяр наадам төрүүлээд одоо ирсэн байгаа. Батхи онгор азраг мордсон байна. Өвөрхангай аймгийн Хужирц сумын баяр наадам дайргийн гурав хурдсан. Баасан жуумын бат хоёрын онгор азраг мордсон байна. 293 аймагт онгор азраг. За Арахангай аймгийн Хотон сумын баяр наадамд дайргийн 5 хурдсан. 014 номерт гамтлахын сартаа уул азраг мордсон байна. За Өвөрхангай аймгийн баяр Хужирц сумын баяр наадам дайргийн 5 дурдсан. Амар сайхны шар газраг мордсон байна. За Өвөрхангай аймгийн Хужирц сумын баяр наадам дайргийн 4 дурдсан.
жаргалын савтаа хураатар гордсон байна. За, Өвөрхангай аймгийн баяр наадам, Хужир цумын баяр наадамд одоо 10 дотор хурдсан цаатрууд одоо ерөнхийдөө шигшмэл цаатрууд ирж одоо газар газараас удирсан нийт 20 хурдан бүрийн тоосоо өргөхөр болсон байна. За гарааны зурхаа дээр одоо нэгэн зэрэг сайхан хийгнэ зогсоогоод. За одоо та нэгэн зэрэг сайхан хийвлээ. За. За хурдан дарганы уралдааны өнгөн дээр Өвөрхангай аймгийн Батлагын яаж Батлагын хонгор азар одоо өнгө ба гарч байна да. За наастаар нь одоо яваад байгаа хонгор азар дарга нь Өвөрхангай аймгийн Батлагын хомын арьяад хавтрын хонгор азар дарга Өвөрхангай аймгийн Батлагын баяр наадамд одоо айргийн дөрөв сурцсан хонгор азар. За ардтаа гарч ирсэн баа одоо таатар өнгө ба гарч байгаа дарга Өвөрхангай хөдөлсөн яваад баасан дүрэн батлагын хонгор азар дарга Өвөрхангай аймгийн хөдөлсөн баяр наадамд айргийн гол сурцсан дарга байгаа. За дөрөв дээр Өвөрхангай аймгийн хөдөлсөн хомын азар дарга яргалын хомын азар дарга айргийн одоо Өвөрхангай хөдөлсөн баяр наадамд сая айргийн дөрөв хурлаа гэрсэн хүр азар дарга ахгүй гар мал. За нэгтгэн дуудаад өнгө рүүгээ яваад өгдөө. Ама хөтөө руу гараад ирсэн. За өнгөн дээр яваад байгаа азар бол Өвөрхангай аймгийн хөдөлсөн арья баасан дүрэн батлагын хонгор азар дарга 2019 оны одоо Өвөрхангай аймгийн хөдөлсөн баяр наадамд түрүүлээд за энэ жил 2022 онд ардын хамтлагын үгээр болох 100 сууны гинжил үндэсний хоёр наадамд одоо хөдөлсөн одоо айргийн 3 хурц татвар байгаа. За ам хөдөлсөн Өвөрхангай аймгийн хөдөлсөн арья хамгийн ахмад тавайд дөрөвдөн жаргалын үг одоо 2 төр 5 арьт татвар хурдаа татвар Өвөрхангай аймгийн хөдөлсөн баяр наадамд айргийн 4 хурцлаа одоо давхар үгээр одоо уралдаж байна. За айргийн 3 төр Өвөрхангай аймгийн хөдөлсөн арья Өвөрхангай аймгийн Батлагын хомын хаяа Батлагын хонгор азар гэдэг байгын дөрөвдөөр гуравдөөр за наастар одоо орж ирсэн хаалт бол Өвөрхангай аймгийн удирдлагын 2 дугаарын хаяа төрчийн үр хаалт гэдэг энэ Өвөрхангай аймгийн удирдлагын баяр наадам бүтэцтэй хаалт гэх юм. Энэ их хурдтай хаалт за айргийн хамтар гараад ирсэн хаалт бол Өвөрхангай аймгийн удирдлагын хаяа амар сайхны хаалт гэдэг. Үүн дотор Өвөрхангай аймгийн удирдлагын баяр наадам за 6 төрийн болон үр хаалт хаалт бол Өвөрхангай аймгийн хар орон зүйн хаяа амт төрч юм. А үлдээсэн хэрэг танд төрч үр хаалт. Энэ Өвөрхангай аймгийн хар орон зүйн баяр наадам тоо. Одоо тэр хар хоттой бол үр хаалт тоо. Өвөрхангай аймгийн хар орон зүйн баяр наадам байр гол. За 6 төр орж ирсэн. 7 төр орж ирсэн хар тарга бол Өвөрхангай аймгийн үлдээсэн хэрэг аймаг ятгах байж. Түр үеийн автоон Өвөрхангай аймгийн үлдээсэн. А яа та баярмагийн хар гэж Өвөрхангай аймгийн үлдээсэн хэрэг баярмагийн хар гэж Өвөрхангай аймгийн баяр наадам. Хот апцгийн баяр наадам хоёрын дөрөв шиг ирсэн. Хар тарга За 6 7-ын бүрэн дээр гараад ирсэн бол ягаан тэгж ихтэй хар хасгатай хар хасгатай хүр хасгатай бол Өвөрхангай аймгийн зүүн баяр хамгийн харьяа. За зүүн баяр хамгийн харьяа баяр сайхны хүрэн дэвтэй Өвөрхангай аймгийн зүүн баяр хамгийн баяр наадам тоо. Сая 80 бүх төрөн жил яваад байгаа 8 хурдтай сатрах. За 4 5 ядрах. За энэ замаас отой нарангаа бас энэ хоёр үрээ нийлүүлсэн байгаа. Энэ хоёрыг бол одоо юм бол барихгүй. За шинэ камер дээр та харагдах харагдах бол Өвөрхангай аймгийн хөдөлсөн баяр наадам дайргийн талбар амар сайхны харагдах гэдэг. За өчигдөрхөө одоо болсон одоо Өвөрхангай аймгийн хотын сумын алтан болсон одоо хатрагны ургийн баярын урд одоо 10 дараа хурдсан дарга. Ба гарааны цагаас одоо газрын зөвшөөрөл төдөө хамт явж байна. За өнгөн дээр бол Өвөрхангай аймгийн хөдөлсөн баяр баасан дүрэн батлагын хонгор азар гэдэг. За сумандаа бол одоо нэг аригдсан. өнгөн дээр яваад байна. За ама хөдөн дээр болохоор Өвөрхангай аймгийн хөдөлсөн сумын алдар тавиад байгаа. Дөрөвдүгээр жаргалын хөрн алдар. За энэ бол сумын баяр наадам 2 төр 5 аригцаа багш хурдтай алдар. Өвөрхангай аймгийн хөдөлсөн баяр наадам 100 сууны гинжлийн алдар гэдэг нь өнгөрөөс тэр айргийн 4 хурдсан алдар байгаа. За жоохон суугаад хойлтын хаалганыг харуулъя. За тэр холбоотойгоо хоёр алдар тарлцсан. Хоёр холбоотойгоо алдар тарлцсан. Тэр Өвөрхангай аймгийн Батлагын хөрн алдар. Батлагын хонгор алдар Өвөрхангай аймгийн хөдөлсөн 2 дугаар дөрвөн алдар алдар гэж. За хоёрдан гарлангийн урд алдарга хонгор алдарны хувьд энэ жил Өвөрхангай аймгийн Батлагын хөрн баяр наадам төрүүлээд одоо хасагдсан байгаа одоо бүрэн одоо 50 хэдэн гүйлт эргүүлж өгөөгөө барай юу нэ гарааны наахаас төхөөрөмжний наахаас иргэсэн гэсэн шалтгаанаар хасагдсан.
өрөвдөрөө бүр хацаатрах бол Өвөрхан аймгийн Хожирсумын баяр наадам 8 дугаартаа тодорхой хавхруу ягаар ирсэн. Дөрвөн үрэн хацаатрах. Тоныг 10-аа тийм өрөн дэрээ бол хацаатрах нь дээр харуулж байна. Өвөрхан аймгийн Батцын сумын яриа. Амсын өрөн гэж Өвөрхан аймгийн Батцын сумын баяр наадам 6-аа дугаартаа тодорхой. 11, 12-ын өрөн дээр Баран аймгийн Хотсон яриа. Тоо хамтхын сартаа бол дараа Баран аймгийн Хотсон сумын баяр наадам байдлыг харуулж байна. 12, 13 Өвөрхан аймгийн Хожирсумын яриа. Бүрэн гамбартын яриа дээр 11, 12 дээр За дантны утны гэж татвар яваад цааны өнгөний 1 2 3 за 5 одоо 8 9 дээр өвөрхан аймгийн хөдөлсөн аймгийн ядарч байгаа тэргүүч нөхөрийн бүх центр гэж өвөрхан аймгийн баяр наадам хөдөлсөн баяр наадам болохоор 8 баатар үс дээр гараад ирсэн байгаа ба Өвөрхангийн Хожирсумын яриад 8 цагаан авахт Баянгийн зэргүүшийн 85-ны насны ой зэргүүстээ хурдан гадаргын уралдааныг Өвөрхангийн Батцын яриад Батцгийн хонгоролцоо төсөлтөн одоо өгөө хөсөрөөд одоо Өвөрхангийн Хожирсумын 3 дугаар огийн нутаг одоо хойрын хөдөлд одоо яг охон төсөөр одоо сонж байна. За хонгоролцооны хувьд бол Өвөрхангийн Батцын сумын баяр наадамд одоо төрөвчөөд ирсэн. За ам хөдөлгөөний ядарг бол Өвөрхангийн Өлдсийн сумын явгууд яаж намжил дэрчин Аптатрах ама хүмүүс дээр гараад ирсэн юм байна. За жоохон сууч. За хонгоролцоогод нэлийн салсан юм байна. За ама хүмүүс дээр бол Өвөрхан аймгийн Харуурын сумын яриас намд төрчийн үрэн аптатрах одоо үлдсэн сумын яриас намд төрчийн үрэн аптатрах Өвөрхан аймгийн Харуурын сумын баяр наадам тайргийн 3 дугаартаад одоо ама хүмүүс дээр гараад ирсэн юм байна. За айргийн 3 дээр Өвөрхан аймгийн Дүн баяудаан сумын яриас Баяр сайхны үр хатрах та айргийн 3 дээр 4 дээр Өвөрхан аймгийн Хожирсумын яриад Дөрвөн үр хатрах айргийн 5 дээр Өвөрхан аймгийн Хожирсумын Батцын сумын яриад 5 дугаар хонгор хатрах айргийн 5 дээр 6 дээр Өвөрхан аймгийн Хожирсумын яриад Баярмаагийн хатрах гэсэн энэ хатрах сайхны үр 6 дээр гараад ирсэн юм байна. За 7 дээр Өвөрхан аймгийн Хожирсумын яриад Амар сайхны хараг 8 дээр Өвөрхан аймгийн Хожирсумын сумын хатрах байж Жаргалын үр хатрах 9 дээр Өвөрхан аймгийн Хожирсумын яриад Батхойрын баасан дүүний Батхойрын хонгороф гэсэн одоо за ингээ 10 батрах ингээ салж байгаа байна. Баамаа хүмүүс өөрөө таньгийн өдөртөө намд төрчийн хүрэн хаалт батрах аман хүмүүс дээр за өнгөн дээр одоо төрүүлж байгаа хонгороф батрах бол өвөрхан аймгийн Батхой сумын яриа сумын ядарч байгаа Батхойгийн хонгороф батрах гэж байна. Гардан гоор энэ хүү аймгийн Эрдэнэ сумын төгсөн батлагын хонгороф батрах гэж Батхой хонгороф батрах өвөрхан аймгийн Батхой сумын баяр наадам одоо хоёр зэрэг үйл батрах за Ба шууд одоо гондрын баян дээр очиод одоо татсан камерын төсөлтөө хадгалахны урсгалыг одоо таарах үүрэгтэй. За төрүү магнаад Өвөрхан аймгийн Батцын сумын яриа сумын надад төвөөж Батүлгийн хонгороо дээр гацраа. Одоо хол байц одоо төрүүж одоо ирж түн осны байсан байна. Ам хүмүүс дээр Өвөрхан аймгийн Өлдсийн сумын уугуу намжин дэрчийн үр хавцаатрах гэж Өвөрхан аймгийн Харуурын сумын баяр наадам байргийн гурвал хурдлсан хүрэн хавцаатрах одоо ам хүмүүс дээр орж иж байна. Ба айрын гур дээр Өвөрхан аймгийн Зүүн Баяудаан сумын харьяа баяр сайхны үр хатрах цаа энэ Өвөрхан аймгийн Зүүн Баяудаан сумын аа одоо 8 чад ирсэн. За энэ наатар чирүүгийн хөдөөр хатрах Өвөрхан аймгийн Хожирсумын бүрэн гамбартын хөдөөр хатрах айргийн 3 Хожирсумын заагаар бүрэн гамбартын хөдөөр хатрах төрөлтөөр Зүүн Баяудааны баяр сайхны үр хатрах Оройн төвөнд гэрнсэн төршин батгт ломх юм ундгаад байгаа. Би дааганд нь авчээс над өгсөн. Тэгээд над дээрээ их олон жил айраг түрүү авлаа да. Малцай сумда уур түрүү авсан. Амаа зүйтсэн одоо 30 медальт юм байна. Аа баярлалаа. Би Өвөрхан аймгийн өдөрт юм яриа. Ямар ч юм амжилт дүрж гэдэг юм байна. Азрал махан уустай. Азрал унга азрал уу. Манай хаа тууга. Аймгийн Өлдсийн аймгийн алдарт байж тавсан гэдэг. Яг та баярлалаа гэж хэлээ да. Амжилтаас дурдуу сумын дотор сумын статустаа наад нэг төрөв дөрвөн айрг. За тэгээд том жижиг наад нь 10 гараа айрг болсон. За би Өвөрхан аймгийн Хожирсумын яриад Пүрүй гам бол гэж юм байна.
아, 이나 또 다른 나인 탐니 날이 있잖아요. 들고 싶어. 후긴 틈으로 그 잠이 갈 터니 운 갔던. 이거는 이제 좀 진짜 많이 터. 알겠다. 자, 소문이 특히 나도 닉 들어올지는 고로 알겠지 않을 때도. 어려 할지 모르겠다고. 아, 나 오늘 그 학생이 그때 인 다른 거 왔다. 다른 거 우리네 왔다. 캐탈도를 앞치라. 사이 소민 나던 다 고로 왔다. 자, 아무리 허터스 나름 봐. 소문 나무 줄지. 호호. 만한 땡린더 허르스타튼 가트린데 오랑가엠긴 호치르츠미 노타가 오르버긴 으르근건디 자코바이고득쓴 호치르츠미 고르토아라기 마친소미 알타르토야치 반데이르고시나이엔타우니 나스니아 드서르우쓴 호르튼 가트르가니 우르울탄 아력 트론 토트 상알트 토르튼 홀구든 게빌데 오르칸가엠 김바툴치 송민 하리아트 바툴기 홍그르 오르칸가엠 김울치 송민 하리아트 냄질들치 구릉 할승 오르칸가엠 김호치르 송민 하리아트 부르잉금 볼띠게 서울한가암긴 거주수민 하래 다행기를 친 검주의 그룹지 서울한가암긴 바이러사흐니 구릉 오르한가암긴 바툴지 서민 하래 맹무르 수릉긴 헝그르 할승 이트겔 허르둥 굴구디 긴늘흥 바딜기빌 봉송부르 허쇼타 흥 희신치태 동부레 타도구르가 하르누뜻테 흔디 진네 제치테 흥근능근덕흥타 나라스른드르 타납친 사흥그르웨시테 오른키 절론 두드르 듣구이 우르그드 쇼온드구 스그드구이 하부타 절론 탈드르 듣구이 하르타에슨드 바르그 듣구이 할드르 시구이 호르뚱 그드구데 За мөр цолоо цундуу ярта баярлаа. Ингээд Айргийн тав тордуулсан хурдан азаргын бай шагналыг гардуулхад хүлэн болсон байна. Ингээд төрүүлсэн Үрэн гаймгийн Батүлцэн сумын уяаж Батүлгийн хонгор улзарганы шагналыг 85 насныхаа ихэнх төтгөлийн баяр наадмыг хийж байгаа. Бандийн цэргүүшгөө гардуулнаа. Ингээд баяр хүргье. Наадмын олныхоо өмнөөс. За мөн хүзүүн тордуулсан хурдан азаргын шагналыг за цэргүүшийн дөрж дэрм за том хөө дэр дөрж дэрмэх Айргийн говь турдулсан хурдан азаргын шагналыг аймгийн алдар туяач цэргүүшийн төмөр хуйг Айргийн дөрөв турдулсан хурдан азаргын шагналыг цэргүүшийн отгон баяр Айргийн тав турдулсан азаргын бай шагналыг баяр сайхан ахнаар гардуулж баяр хүргэж байна. Нийт наадамчин олон төмнийхөө өмнөөс эрхэм уяач нартаа эрдэмт уяач нартаа инкри бицхэн унаач хөөхтүүдээ бас халуун талархал өвшүүлье. Төв асрынхаа өмнө цоллуулж 85 насны энэ хүү сайхан хүндэтгэлийг дааж Айргийн тав дурдсан хурдан азаргын бай шагналыг гардуулж байна. На өр хүүхдүүд одоо миний 85 насны ойг тэмдэглэж баяр наадам хийж байна. Өр хүүхдүүд ачцээ төрөлсөд цугаараа цуглан над хоёр өдрийн наадам хийж би баяртай байна. Би 58 онд
Ингэ 51 гэж байгуулагч жоохот 58 онд гишүүнээр ороод тэгээд мал малар жингэж явж байгаа 60 онд энэ хөгшинтэйг дээр үл болоод тэгээ одоо 62 жил амьдэрч байна. Манай өвгөн одоо 85-ныхаа сайхан найр хийж байна. Бид хоёр чинь 1960 онд эхнэр нөхөр болж 70 сайхан хүүг төрүүлээд 62 жил амьдэрч байна. Элэг бүтэн сайхан эрүүл сарвуулал амьдэрч байна. Хүүхдүүд минь хотод зарим нь хөдөө малтайгаа тэгэл эдгээ зэрэгтэй яваагаа би баярлж явдаг шүү дээ. Аа бид хоёр нэг дор явуулсан юм аа. Байса би оройн 7-р ангидсэл 60 онд сургуулаас гарсан. Тэгээд өвгөнтэйгээ баг тэр намар танилцал 62 онд анхныхаа хүүхдийг төрүүлээл одоо 61-тэй охин байгаа. Тэгээд дараа нь 6 хүүхэд гаргаж 7 хүүхдээ эрүүл сарвуул инг тунг үзсгэн дөө. Манай өвгөн бол ажил хичээнгөө уур утаар ирээсэн байхгүй. Ари хууж үзээгүй, тамиг татж үзээгүй. Тийм хүн байгаамаа. Тэгэл одоо амьдрал бол яг уу сайхан л байна, сайхан л байна. Энэ өндөр нас алчаад одоо ерөөс хоньо уургалаад хяргаад байдгийн шүү дээ. Аавын минь хувьд болохоор бидний бол одоо амьд бурхан юм да. Бид нар ч одоо ээжээсээ илүү аавд маш хайртай. Аав минь угаасаа арих дараа суудгуу, тамих татдаггүй. Одоо бидний бол одоо үлгэр жишээ аав гэж үүдэг бол миний аавыг л хэлэх байна. Багада аавд дандаа эрхэлнэ. Байнгал өөрүүлээл том болцоо байж л бүр ингээд хөл нь өнчтсэн. Бэж аавд өөрүүлээл явж яадаг, эрхлээл бэж яадаг. Тэгэл аав минь одоо тэгээд нөгөө олуулаа бид нар чинь одоо ихэст олуулаа. Би дээрээ одоо хоёр ахтай, гурван ихчтэй, нэг дүүтэй. Одоо өнөр өтгөн сайхан амьдарцгааж байна. Миний аав чинь одоо бид нарт нөгөө хэлхээс гадна өөрөөрөө дандаа үлгэр дуурал болж бид нар сургадаг байсан. Өөрөө ингээд би аавыгаа одоо хизээ унтаж хизээ сэрдгийг баг ингээд баг байхдаа мэддэггүй байсан. Хар өөрөөр ингээд сэрхэд л аль хизээний ажилла хийгээл явж байдаг. Ороо унтахад минь тэгэл бэйж байдаг. Өглөө басхад ингээд басаа явцсан байдаг. Аа ээж хоёр минь бол их хөдөлмөрч одоо нутаг усандаа нэр хүндтэй сайхан өмсөлттэй. Үнэхээр аав ээж хоёроо бол бид нар бахархаж амьдэрдэг. Тийм ч болохоор одоо аав ээж хоёрынхаа одоо нэрийг хунахгүй гэж байдэн шүү дээ. Тэрэн шиг бид нар хичээж амьдэрдэг. Үнэхээр ингээ хичээх юмсан гэд. Бид нарт одоо ганц сурагдаг үн чинь ерөөсөл хөдөлмөр хүнийг хүмүүжүүлнэ гэдэг л үг хэлдэг байсан яг. Тэгэл тэрүүгээр нь бид нар ингээ хичээгээл амьдэрдэг. Би бол одоо энэ ахыхан одоо төрсөн дүү. Манай ах маань одон жил малмалж их хоёр маань их малмалдаг. Би жаахан хөөхт байхдаа ах эдэн очиж одоо тугал уурга одоо малж өгдөг. Тийм хөөхт байсан. Тэгээд зүгт над орнот том бол цэрэгт яваад тэгээд цэрэгээс арастаа суул гэмээр тарахдаг юм аа түр төгсч сэлэнгийн цагаан уур суманд очиж 43 жил амьдарч тэр давгаа хөөхтөө бол одоо энэ ам бол одоо сайхан амьдарч байна. За миний ах цэргөөс өн аавын минь орнот аа болж бид өгдөө сургаалаа өгдөг. Бид өгдөө ахынхаа 85-ны найранд сэлэн аймгийн цагаан уур сумаас ирж оролцож байгаад ахынхаа маяг наданд их баяртай баярлж байна. Манай хатам аав ичээр ер нь их бүх хүүхдүүдтэй л ерөөсөө л бүр ажилч вэ, хичээнгүй вэ, хүнтэй эвтэй вэ, нартай вэ. Тэгээд ер нь тэгэл бүхэл ерөөсөө сайн сайхан бүхнийг захиж хилдэг байсан. Хилдэг л дээ ер нь бол. Тэгээд өнөөдөр ингээд энэ сайхан бэлэг цай өдөр ингээд манай аав хатам аавхан найрыг 85-ны найрыг хийж байгаа бидэд доорх баяр та байна. Найман цагаан өгт бандийн зэргүүшийн 85 насны зориулсан хүч төхийн барилдааны 3-ын даваа хэллээ. 3-ын давааны зүүн талын тэргүүн магнат Өвөрхангай аймгийн Хожирт сумын Крат их Монголын хүчтэн дэвжээ. Зэвсэгтүчний алдар спортын хороо 150 дугаар ангийн бөхөө аймгийн хурц арслан даваа хүүгийн цэвэл судном
хүчтөхийн барилдааны 3-ын давааны баруун талын төргөө магнайд Өвөрхангай аймгийн Хар Орон сумын хараата Их Монголын хүчтэн дэвжээ зэсгэлчний Алдар спортын хороо Тэг 16 дугаар нэгтгэлийн бүх аймгийн хурц зарслан оюун гөрлийн Наран Баатар нар магнаалсаар хүчтөхийн барилдааны 3-ын давааын хөөхлөө. За хурц зарслан цэвэл содном хүчтөхийн барилдааны 3-ын даваанд Хужирт сумын хараат аймгийн ачийн Дорж хэрэгцэн амлан авсан хоёр өхөрлөө. Их Монголын хүчтэн дэвжээ. Зэвсэгдүчний алдар спортын хороо 150 дугаар ангийн бөхөө. Аймгийн хурц зарслан даваа хөвгийн цэвэл содном 3 давлаа. За дорж хэрэгцэн ааш яваарай. Аймгийн очин дорж хэрэгцэн. За бандийн цэргүүшийн 85 насны их хүндэтгэлийн баяр наадамдаа 3 даваа тугаан дорж байна. Аймгийн хурц зарслан даваа хөвгийн цэвэл содном. За Хужирт сумын хараата Их Монголын хүчтэн дэвжээ 9 шүг дэвжээний бөхөө аймгийн очин Ганцхтын Бадамгаруу 3-ын даваанд шилж амлсан да сумын заануудаас шилж сумын зан Ууган Баатарыг амлсан Дартаа хүрчтэй Аралтай сумын зан Хар Орон сумын хараат аймгийн хурц зарслан Оюун Гэрлийн Наран Баатар 3 давлаа. За энэ жилийн улс авсгалын 100-101 жилийн Их Баяр Цэнгэл наадамд улсын баяр наадам 4 давсан. За начны даваанд бол босч өрлөлдсөн шилдэх хурц заслан маань одоо Цэргүүшгөө 85 насны ойд бол одоо 3 даваа тугаа тойрж байна. За очирсэн базар сэдийн очирсэн бүүзэл дээр хүрэлцэн гэрнө. Аймгийн хурц заслан Наранбаатар та харгуу сайхан барилдаа дахин буулгалаа. Гур золгоо. За давуулаг уйдлаа. Сэгийт цаахан давуулж гоё та нөхэн гүцэлээ. За сайхан бяртаа начин шиг давууллаа да. Өвөрхангай аймгийн Хужирт сумын хараат Их Монголын хүчтэн дэвжээ 9 шүг дэвжээний бөхөө аймгийн очин ганц өхтийн Бадамгаруу давлаа. Өвөрхангай аймгийн Хужирт сумын хараат 9 шүг дэвжээний дасгалжуулагч ерөнхий боловсролын сургуулийн бүх сумын зан Батөчрийн Лавг дөрж 3 давлаа. Сайхан уран хурц барилдаана үзүүлж гэн да манай өгчүүд. За аймгийн сумын зан Батөчрийн Лавг дөрж болоод өнөө жил Хужирт сумынхаа 88 жилийн ойн баяр наадамд 3 удаа төрүүлсэн. 3 удаа төрүүлж 1 удаа үзүүрлсэн манай Хужирт сумын Манлай сумын заануудын нэг. За дахиад хутглаа. Холоос хутгаад дутуулаа. За шахаад өргөлөө сумын заа нармандах. Хоёр өхийн барилдаан бол сонирхолтой болно доо. Олон чуда хоорондоо таарж барилж ирсэн хин хинийхэн барилдаан алхаа гişэг мэднэ. Хүүхэд ахуй наснаасаа л одоо өсвөрийн аймгийн аврагт олон удаа таарж барилж ирсэн. Энэ цаг мөтчил хоёулаа сумын зан цолтой сайхан барилцгааж байгаа энэ заанууд. Одоо хин дэвчээр гаргаж хин жоохон сэтгэл зүйн өндөртөө давнада. Одоо гар хүчийн хувьд яг л нэгэн үед одоо тодрон гарч ирж байгаа яг л тэнцүүхэн сумын заанууд. Одоо хин дэвчээртэй л одоо давнада. За! За ганцхан агаад өхөн гүцэлээ. Өвөрхангай аймгийн Хужирт сумын хараат Их Монголын хүчтэн дэвжээ. 9 шүг дэвжээ. Уламжлалт Монгол Натур мэд төвийн бөхөө. Сумын зан дуламсрынгийн Чимэд өчөр сумын зан Нармандхаар 3 давлаа. Эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт хүжирчүүдээ. Өвөрхангай аймгийн Хужирт сумын бэрхшээл 3 дугаарыг 3 дугаарыг малчин сумын алдарт уяач 8 цагийн өгт бандийн зэргүүшийн 85 насны ойд өрөөсөн хүчтөхийн барилдааны 4-ын даваа өргөжлөн явагдаж байна. Хүчтөхийн барилдааны 4-ын даваа аймгийн хурц зарслан Цэвэл Содном аймгийн Ачин Бадамгаруй амлаж Хар Орон сумын хараат аймгийн хурц зарслан Наранбаатар Хужирт сумын хараат сумын зан Төмөр өчрийг амлан авч хүчтөхийн барилдаан өргөжлөж байна. Саамын Өвөрхангай аймгийн Хужирт сумын хараат аймгийн хурц зарслан Цэвэл Содном аймгийн Ачин Бадамгаруйтай хүч үзэнд барилдж байгаа. Хин хинийхэн барилдаан алхаа гişэг мэдэх. За нэг дэвжээн дээр хамт бэлтгэл сургалт хийж барилддаг юм өгчүүд. За аймгийн очин Бадамгаруй хөдөл одоо давуу талтай болоод авсан байна да. Тойруулаад алсын сүвэний барьц атгсан байна да. За дутаа мордлоо гэхэн гүцэлээ. Өвөрхангай аймгийн Хужирт сумын хариат Их Монголын хүчтэн дэвжээ 9 шүг дэвжээний бөхөө аймгийн очин ганц өхтийн Бадамгаруй 4 давлаа. Аймгийн хурц зарсан Цэвэл Содмор 4 давж байна. За талбайн төв хэсэгт Өвөрхангай аймгийн Хар Орон сумын хараат Их Монголын хүчтэн дэвжээ. Зэвсэгдэгчний алдар спорт хороо. За алсын сүв явуулаа, ард нь гарлаа. Итлээ суулгачлаа. Өвөрхангай аймгийн Хужирт сумын хараат 9 шүг дэвжээ. Ерөнхий боловсролын сургуулийн бүх сумын зан
шавг дөрж сумын зан чирэг дөчрөө дөрөв дөвлөө. За хоёр бүхий барилдаад зүүн дан залгоноос барилд өргөлжлээ. Шахад утлаа. Шахад утлаа дөвдгөр хашаа мөхийг үзүүлээ. Өвөрхангай аймгийн Харрын сумын хариат зэвсэгдэлчний алдар спортын хороо тэг 16 дугаар нэгтгэлийн бүх аймгийн хурц заслан Оюн гэрлийн Наранбаатар давж сумын зан төмөр өчрөв дэгшрөдлөө. За хүч төхийн барилдааны 5-ын даваанд цол амжилтын гэрэмбээр аймгийн хурц заслан Наранбаатар гоцмөр гэнэ. За бандийн зэргүүн шугаан 85 насны баяр наадам бол одоо нар хур тгшэрсэн хур бороотой хурмас дэлхийн хур борогоо хайрлсан ийм сайхан болж байна. За сумын зан лог дөрж давж аймгийн ачин бадам гару өдөгшөр одлоо. Хүчит өхийн барилдааны 5-ын даванд тонон барилдаж өдөгшөр одсон байгаа. За гутгатаад эмхэн гүйцэлээ. Хэрхэмэндэд наадамчтай Өвөрхангай аймгийн Хожир цумын бэрхийн 3 дугаараа гэмэлчин 8 цагаан овогтой цумын алдарт яаж сэргүүшийн бандийн сэргүүшийн 85 насны ойжруулсан хүчтөхийн барилдаанд Өвөрхангай аймгийн Харрын сумын хариад Их Монголын хүчтөмхийн дэмжээний өх аймгийн хурц заслан Оюн гэрлийн Наранбаатар төрөөж Өвөрхангай аймгийн Хожир цумын хариад 9 шүүхийн дэмжээний өх цумын зам Батөчрийн лавг дөрж үзүүлэлээ. За өнөөдрийн баяр наадам төрүүлсэн аймгийн хурц заслан Оюн гэрлийн Наранбаатарын шагналыг 85 насныхаа баяр наадмыг амжилттай заган зохион байгуулж байгаа 8 цагаан овогт сумын алдарт уяаж бандийн цэргүүн шуга за гардуулж бай шагналыг өгнө. Эрхэм хүндэт аймгийн хурц заслан Наранбаатар танд 8 цагаан овогт бандийн цэргүүн шин 85 насны яа зориулсан хүч төхийн барилдаанд авхаалцсан байгаа дайчлан урам ихийг уралдуулан барилдаж төрүүлсэн тул өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Монгол бүхийн босоо цагаан хямр мөнгөд ивэх болтугай зохион байгуулсан цэргүүшийн гэрвэл үр хөөхтүүд өв хүчит өөр бөөрг 2022 оны 7 сарын 15 гэсэн энэхүү сайхан өргөмжлөл за мөн Оюн хотод Данзан Аравжаагийн үлэмжийн чанар гэсэн сайхан дуу энэхүү өргөмжлөлдөөр шингээсэн байна. Наадамч болон баяр хүргье. Ингээд аймгийн хурц заслан Наранбаатарын шагналыг бандийн цэргүүш гой гардуулж баяр хүргэх гэдэг юм болжээ. Айхуу Өвөрхангайн Хожир сумын Мэрхийн 3 дугаар гэмэлчин сумын алдарт уяач 8 цагаан овогт бандийн цэргүүшийн 85 насны яа зориулсан хүч төхийн барилдаанд төрүүлж үзүүлсэн шүгүрсэн бөхчүүдэд шагнал болгож баяр хүргэж байна. Наадамчин болон нийт бөхчүүдтэй энэхүү баяр наадмыг сайхан зохион байгуулсан цэргүүш гой за түүний үр хүүхэд Ахтуу Хамаатан садан нутгийн зон олон бүгдээрээ баярлаж талархаж байгаагаа илэрхийлж халуун сайхан алгалагч төлгөлье. Баяр наадам маш сайхан өргөн дэлгэр боллоо. Газар газраас маш олон зочид хийж ирсэн ийм сайхан баяр наадам энэ цагийн өнгийг тодорхойлж байгаа Өвөрхангай шилдэг хүчтэй ирж чуулсан ийм барилдаан боллоо. Мөн газар газрын сайхан хурдан буянгууд ирж азрах их насны мөрдийн уралдаанд орлоо. Баяр наадам амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. Өнөөдрийн нар хур тгшэрсэн дэлгэр сайхан зууны өдөр миний аав бандийн зэрэгшин 85 насны ой тохиож байна. Ингээд хол ойроос Ахтуу Хамаатан садан найз нөхөд үр хүүхдүүд очицээ нутг орнуутын хүмүүс нийлээд хүмүүс ирж оролцож байна. Маш сайхан өргөн дэлгэр болж байна. Ингээд дөрвөн үеэрээ сууж байна. Одоо миний аав бандийн зэрэгш миний бие Тэргүүшийн дорж дэрм
дөрмийн элбэг дөрч миний хөө миний ачхуу элбэг дөржийн үүсдэг өдр ингээд дөрөв ярэ ингээд өдөрт ингээд 80 гарсан автага ингээд сууж байгаа да маш их баяртай сэтгэл хангалуун маш сайхан байна тэгэхээр зөндөө олон дөрөв үе тав үед нь төрн үзтэй гэж итгэлтэй байна минь яа 100 хүрэх баха ахыха 85-ны найранд ирж найрлж байж байна өөр хөвгт нь авийнхаа 85-ны насыг яг сайхан тэмдэгэрч байна за ахыхаа энэ өндөр сайхан наснаас лж 85-ныхаа найрыг хийлээ ахыхаа өөр удаа насаж хөвгт биднүүдийнхаа юунд нөлөг болж байгаарай эрүүлэг сайн сайхан нэг хүсье за өнөөдөр зуны энэ сайхан дэлгэр өдөр миний аавын 85-ны тохиож өргөн дэлгэр сайхан баяр наадам боллоо. Тэгээд нутгийн зон олон маань их зүглэлээ, ахтүүс, найз төхөт маань их зүглэлээ. Бороо хуртай сайхан өдөр болж байна. Бид нар аав ээжээсээ долуулаа. Гурав нь хөдөө амьдэрдэг. Дөрөв нь хот суурин газар амьдэрдэг. Тэгээд би аавтайгаа айл мал маллах эрдэм ухааны өвлөж аавынхаа залгамчлаа болж өгдөө ингээ сайхан малчин заншлаа хатгалж хэмтэрж явах тийм зорилготой. Тэгээд аав ээжийг өргөөд ингээ хажуудна амьдэрч байна те. Аав та одоо урт удаан сайхан насалж үр хүүхдтэй сургамж уйнаа байн хэвэж яваараа гэж өрөөж байна те. За миний хувьд энэ айлын 7 хүүхдийн дээрээсээ 3 дахь нь дунд хүн. Би дээрээ нэг игч, нэг ахтай, дөрөв 3 эмэгтэй, нэг эрэгтэй 4 дүүтэй. Тэгэхээр даам нэг 74 5 оны үеэс 30 гаруй наснаас эхэлж морь ивж эхэлсэн байдгийн. Тэгээд 1976 онд суманда дааг дөрүүлгэж 77 онд ам үзүүгээр тэгүүлж. За 80 хэд оноос манай сэргүүшийн халтар гэж хурдан морь байсан. Тэр сум орон нутагт олон ариг дөрүүлж байсан. Хурдан харазрахтай байлаа. Багасаа бид нар чи ерөөсөө тэгэл хүүхд ах унасаа сам манай өвөө морь уйдаг. Манай аав гах морь уйна. Манай аав уйна. Манай аавын дүүнрөөс бүгдээрээ уйна. Өнөр энэ голдоо морь уяад уралдуулаад би өөрөө хүүхэд морь унаал сум аймгийнхаа наадамд уралдаад тэгэл наадамддаг байлаа. Олон жил өвөтэйгээ сайхан наадамдлаа. Өвлийн уралдаа амралдаа өнөрөө очи сайхан наадамд нь зуны энэ голдоо наадамд нь аймгийнхаа наадамдаас түүхт ойнуудад бас олон жил сайхан айрагд төрүүлж бид нар бас олон жил сайхан уралдлаа. Аав гам би уламжлаад морь уяад ингээд явж гэн залгуулаад одоо манай хүү морь уйж байна. Манай хүргэн морь уйж байна. Одоо хүргэний хүн одоо иргэд залуу одоо сүүлийн үед морьд нилээ дурлж байна. Үе утмаараа бид нар малч хүмүүс. Тэгээд морины уяа одоо морь уйх эрдэм эцэг өвгдөөс өвлөгдөж явсаар тэгээд дараа дараа үедээ залхамжлагдаад ингэж явнаа. Тэгээ аам нь урт удаан наслах болтугай гэсэн ерөөл талбай. За би нэг 1993 оноос одоо энэ бандин зэргүүс гэж байдгийг хөргөн болоод тэгэл эдгээнтэй амьдралд холбосон үн тэ тэгэл одоо энэ хатмаг юм бол олонтой дүмтэйгээ сайхан юутай ер нь өгшин залуу гэж хүний ялгаж салгалгүй сайхан харцдаг сайхан тийм хүмүүс байдгаа тэгэл би одоо нэг өөрөө адуун дуртай сайхан ерөнхийдөө манай аав гэж мал дээр юу юусан болохоор сайхан байдаг тэгэл хадмаа үгнийхээ 85-ны энэ сайхан найранд ирсэндээ их баяртай байгаа улам урт насалж удаан жаргаж сайхан амьдрахыг ил хүсэе юу гэж дөө Өөрөө төрсөн өдрийн мэдүүлгийг
Нийхүү Өвөрхангай аймгийн Хожирт сумын Өвөр бөөргийн дэнжтэй сумын алдарт уяач бандийн зэргүүш хэмээх эрхэм хүмүүний 85 насны их хүндэтгэлийн баяр наадам хоёр өдрийн дорш нартай хортай найртай цэнгэлтэй өргөн дэлгэр болж өндөрлөө. Монгол наадмын чимэг болсон эртээ бэртэй бөхчүүд онолч мэргэн харваачад алтан туурайт хөлгмөрдөн сүслэн дээдлж хөндлөн бишрдэг наадамчин олон та бүхний аштин харгуй дардан байх болтугай.